Хэрэгтэй. Тэг хэрэгтэй. Өглөө гоё эхлүүл хэрэгтэй. Өнөөдөр 3 сарын 15. Хоёрдугаар инээнээс ингээд шууд дохио өгөөд тэмдэгтээд байгаа байхгүй. Энэ үн дүнхүү тоохоо өгснөөс яамаа те. Аа. Огцон мэргэж мэргэж тэмдэгтсэн бол. За, өнөөдөр бол 3 сарын 15 дөрвс Богдуул дээр ирж байна. Тэгэхээр одоо өнөөдөр бол замын өртөөгөө өөрчлөөд арай өөр замаар гарч үзэж байгаа тий. За, тэгээд хамтаа цуг дэшээ гарцгаая, guys. Гадаад их жоохон хүйтэн дөө. Гэтэ нөгөө аймар хасах 28 30 30 бол гайгүй л. Аа. За, тэгээд дэвшилцгээе. За, одоо эхний явуул руугаа гарч ирлээ. За, энэ бол яг ингээд манай энэ хавиар амьдардаг хүмүүс бол яг цагаан сараар ингэж мөрөө гаргадаг овоо уул байгаа. Энэ бол хэдэн хэдрээ засаад ихэнх машинуудаа ер нь тэр доогуур л тавьчихдаг. Тэг санагдаад байна. Тэгээд зундаа бол эндээс айгүй гоё нь нэг гүзээлзгээ тэр бүх гоё гоё жимсүүд ургачихсан байдаг. Тэгэл яг хав тэрний хажууд яг аймар том юм аалз байдаг. Тэгээд дээшээ гарч уулзъя. Дээшээ гарцгаая. Ер нь сайхан байна. Одоо бол үнэхээр вьютэй байна. За. Гүрсээ арай юу л харагдчих. Том. За, энэ явж байсан чинь Адамтай таарлаа. 2 3 4 5 6 7 8. А, тэр цаанаас байгаа юм байна. Цаана. Халиун хонгор төстэй Адам хотлоо нэрлээ. За, тэгээ ер нь бол өглөө хийморьтой сайхан эхлүүлж байна. Хойл чи өнгөрсөн 7 хоногт гараагүй, энэ 7 хоногт гарч байна те. Өнгөрсөн 7 хоногт чи ярьчлаа. Энэ баяр байлуу? А, юу штэ. Яг март байсан штэ. А, тийм, мартаар штэ. Тийм, март. Тийм, саначлаа. Хоёул манай лагер явчихсан штэ. Чи лагер яваа. Тэгээ уулзч уулзав штэ. Тийм. Уулзч хоёул орой жимдээ тэгээд next уулзсан. А, тийм шүү. Тэр чинь март өдөр лөө. Тэр март. Үгүй, тэр март маргааш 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 сайн өдөр шүү дээ. Тийм. За, энэ бол манай хот бол утаагүй болсон байна. Баяр гэж нөө. Өглөө болж. Аа. Үлжин аймар утаад байсан шүү. За, дээшлээ дээ. Хот бол их сайхан байна. Үгээр илэрхийлэхийн аргагүй байна. За, тэгээд тийшээ гарч аваад уулзцгаая. За, явсны эцэст зорьсон газар дээр ирлээ те. Тэгээд бол байгаль бол сайхан харагдаж байна. Тэгэхээр л энэ ямар овоо вэ да? Хийморийн овооны хажуу талын овоо. Хийморийн овооны хажуу талын овоо дээр ирсэн байна. Бид хоёр ер нь бол тийшээ гардаг байгаа те. Яг тийм байна. Нэг өдрөөс рутинээ өөрчлөөд гарч үзье гэсэн бодолтой байсан. тэрийг биелүүллээ. Энэ ч одоо хавцал өстэй байна да. Энэ ч одоо хавцал өстэй. Яг шууд утгаараа хавцал биш. Зүгээр л хад чухал. Ойлж өглөөний 7-оос эхлээл одоо гараад ирлээ шүү дээ. Би бол 6:30 гэж ирсэн. Гаргаад бид хоёр бас яг адилхан секс ирсэн байгаа. Яг сериал төрөлөө бичсэн байсан. Good morning анда гэж эхэлдэг юм да. Бид хоёрын өглөө бол те. Өглөөний мэнд гээл. Сайхан байна. Сайхан байна. За, одоо тэгээ зорьсон газар дээр ирсэн юм чи одоо тэгээд бууя. Яа, ээжээсээ энэгээр гулгаа яа. Оо! Оо! Аа! Яа! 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 Маа хий хавч. Үу! Зогсохгүй шүү. Яа! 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 За, одоо аймар хажууд болчих. Йоо. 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 Сая бүр гэхдээ ямар random аймар гít явчих бичлэг..